Намайг лагжийн их шаргал гэдэг. За би Хөсгөл аймгийн Чанандөр сумын ерөнхий боловсролын сургуулийн багийн багшаар ажилладаг. За сайн басгаан хүмүүстэй. За суцгач. За бүгдээрээ сайн хамтцаасан. Сонгон шалралт бол ингээд Монгол орон даяараа өгцөн тий. Тэгээд аймаг бүрээс ингээд нэг эхлээд 3 багш шалралуулна гэдээ ингээд зар ингээд ирж ирсэн. Тэгээд би анх бодоод сургууль дээр ингээд сонгон шалралт явуутаад манай аймаг руу ингээд бичлэг ингээд өгцөн. Тэгээд би энд анх миний төсөөлөл бол яг өнөөдрийг ингээд байдлаас харах юм бол яг энэ төсөөлөл бас 9 ондоо байсан байна л да. Ягаад тэгэхээр яг энэ нэвтрүүлгийн хувьд хүн ингээд яг энэ нэвтрүүлэгт ингээд ороод ажиллаад даалгавар гүйцэтгээд ингээд явж байхад маш их олон зүйлийг сурах юм байна, мэдэх юм байна гэж би өрөөсөө төсөөлөж хүссэн. Тэгэхээр энэ нэвтрүүлэг бол нэг талтаа хүнийг маш их сайнхан гоё хөгжүүлсэн гэж би харж байна. За багш нь өнөөдөр дүр сургалгын хичээл орно. Ингээд шилдэг 30 багшийн тоонд Хөвсгөл аймгийн Чандмын өндөр сумын Чандмын өндөр ерөнхий боловсролын сургуулийн багш Инх Чаргал. За миний хувьд бол би бага насаа Улаанбаатар хотод өнгөрүүлсэн. За Мөнгөн цогцлбор сургуулийг төгсөөд мөн одоо Мөнгөн коллеж руу зураач мэрэгчлэр бас төгссөн. За сүүлд бас би 3 эрд багшийн дэс сургуулийг багийн багш мэрэгчлэр бас дүүргэж ингээ ирсэн баг. Ингээ сургуультаа би төрөлхөрлөгийн багш, сургалтын менежер, за тэгээ бас ажлууд. Тэгээ дээрээс нь мөн багийн багшаар ингээ одоо хүртэл ингээ ажиллаж байна. За манай аа болохоор Төмөр зам насаараа ажилласан. Төмөр замын бүр баг ажилласныг хэлүүлээ. Төмөр замын одоо богоон тип богоон дарга хүртэл ингээ албан тушаал харж байгаа. Өндөр насныхаа тэтгэврт гараад ингээд тэтгэвртэй гарсныхаа дараа бас хувийн бизнес эрхэлж чаад ингээд миний аа бурхан болсон. За миний ээж болохоор яг энэ хөвсгөлийн одоо хүн бид ээ. Эрдэнэ болгон гэдэг одоо манай яг Чанмөн өндөр сумын залгаан нутагт өс төрсөн юм байна. Ээж маань бол бас л одоо багаас одоо ажил хөдөлмөр хийж эхэлж тэр үед одоо сангийн аж ахуй гэж байсан. Сангийн аж ахуйгаас ажлынхаа гараа эхэлж одоо ажил хөдөлмөрийн гараа эхэлж 1980 оны ихэр Улаанбаатар хотод туцсан юм лээ. Манай ээж. За тэгээд ах үйлчлэгийн тус ажиллаж үсчин хийж байгаа. Сүүлд бас хувийн бизнес хийж хагаад ингээд өндөр насныхаа тэтгэврт гараад одоо хотод Улаанбаатар хотод инх тух сайхан ур ач зээтэйгээ сайхан амьдраад ингэ байж байгаа нээч. За манай хоёр дүүгийн хувьд болохоор манай баг дүү одоо аавын мэрэгчлийг эзэмсэж Төмөр замын дээд сургуулийг төгсөөд одоо ингэ Төмөр замд амжилттай ажиллаж байгаа. За манай дунд дүү болохоор ноолуурын үйлдвэрт бас ажилладаг. Ингээд салбар салбартаа ингэ сайхан одоо ажил хөдөлмөлөө эрхлээд гэр бүлтэйгээ ингэ сайхан ажилт төрдөг юм сайхан дүүнэр байна да. Би 2002 онд сургуулаа төгсөөд манай аавч юу хэлдэг вэ? Ер нь эрхүн гэдэг бол цэргийн албаа заавал авах ёстой гэдэг юм. Миний хувьд ер нь цэрэг гэдэг юм бол цэрэг байх гэдэг бол эрхүний үл хийх ёстой ажил гэдэг юм аа. Заавал цэргийн албаа агараа гэдэг үсэн. Тэгээд манай аав болохоор яг хуцаа цэргийн албанд биш. Шүүхэн шийдвэрт гүйцэтгэхийн газар яг оруулжсэн аав маань. Тэгээд 2 жилийн хугацаанд би шүүхэн шийдвэрт гүйцэтгэхийн газрын гадна харуул хамгаалтын албанд би дэд ахлах цолтойгоор 2 жил үр гүсдэг цэргийн албыг хаасан. За ингээд цэргийн албыг би хаасныхаа дараа 2005 онд би сумдаа ирж түүнээс хойш ингээд 14 жил ингээд яг багшаагаа мэрэгчлэр ингээд ажиллаад ингээд явж та. Намайг 2005 онд ирж байхад энэ сум өнөхөр одоо миний нүтэнд анх одоо өртснөр бол нэг тийм Оросын тосгонд ирсэн юм шиг тийм нэг сэтгэл төрж эсэл та.
Тэгээд энэ сум бол тэр үед гэрэл цахилгаан байгаагүй. Утас гэхэд бас хэцүү ус. Харилцаа холбооны юм. Тэгээд би ирээд манай эмээ энэ төсөлтэй энэ суманд манай эмээ наагдсан юм байна. Тэгээд эмээ тэр ирчээ. За ингээд би ер нь явъя тоо энэ чи одоо идэшгүй газар байна. Гэрэл цахилгаан цахилгаан шалгах холбоо харилцаа шалгах. Ер нь би одоо явъя гэд ингээд шийтгэсэн байсан л та. Тэгээд ингээд энэ сургуультай би ажиллаад 9 сарын 1-нд ингээд хүүхдүүдийн дунд ороод ажиллаад эхэлсэн чинь өөрөө ирэхгүй надад үнэхээр би багш байх хэрэгтэй юм гэж би өнөхөр ойлгосон зүгээр миний ажил. Би багштай дэлхийгээс том хартай шүү. Манай багш хот руу сар гаран зураг авалтанд явсан дэг жахт нь бид нар үнэхээр их хүлээсэн олон багш солигдож орж ирсэн. Би гэр бүл их өнтө 2008 онд талцчихсан. Нэг үйл танилцчихсэн юм а би нэг найзтайгаа уулзах гэж очиод азар яг нэг одоо захиргаан дээр ажилладаг найз маань хүрээ дээр чи энд нэг зурх ажил байна, бичих ажил байна гэд. Тэгээ би очиод нөгөөтхөө зурж бичээд чүлээ ингээд байжсэн чинь манай хүн орж ирсэн манай их нар. Тэгээ анх орж ирэл танилцаал маа сайн байна уу гэл ингээд танилцаал. Тэгээл бид нар чи бас нэг яриа өрнүүлээл. Тэгээ бид нар залуу хүмүүсээ ярьдаг яраг яриад их чаргал зураач мэрэгчлээ. Зураг зураад бид нар тэгж анх танилцчихсэн. Алангаатны үлгийн сайхан нутгийн одоо хатны одоо үрсад болсон сайхан бүсгүүдийг ирэлч. Одоо 10 гаруй жил одоо явж байгаа юм шүү дээ, тэ. 10 гаруй жил ингээ сайхан айлаа явж байна. Тэгээл ингээл 90 очин байгаа л манай очин бас нэг тэр үед нэг юу орхилем идэг үлээ ялан орхилем гээл нэг гоо сайхны бүтээгдэхүүн төр зарж барлуулдаг гэсэн. Тэгээл одлаа нэг талент нь очиж нөгөө гоо сайхны нөгөө өөрөө нэг хэрэгэлдэг байсан ч юм уу гүү ч юм уу. Очид нэг зориуд очиж уулзах гал нөгөө бүтээгдэхүүний захиалал нөгөөт нөгөөтөө бас нэг юу ана бас нэг чи өөрийнх үнээр захиалаараа би нэмж үн төлөхгүй шүү дэр гээл манай очин сүлдэн дэрийг амжи их нарийн хүн бисэн шүү дэр. Тэр нь бас өгчлөлтэй байд. Их цэвэрхэн бие авч явдаг боловсон их соёлтой эмэгтэй хүнийг их хүндэтгэж харцдаг. Ямар нэгэн хүнийг илүү дотоо их баг гэж ялгадаггүй. Энэ зан чанарт нь их татагдсан. Манай хүн над тус нэг шүлэг өччихсэн. Тэр шүлэг нь их номон дээр нь байх. Одоо манай хүн сэтгэл их шүлэг өйдөр гэдэг нэг ном гаргацсан байгаа. Тэр номон дээр нь миний надад зориулсан нэг юм шүлэг нь байд. Тэр шүлэг над бас таалагдсан. Тэр гоё хөхтэй. Тэ амьдралыг бас нэг хамт туулъя. Амьдралд нэг ингэж хандъя гэсэн тэр хандлах нь их гоё гарсан юм шүлэг байт юм шиг надад санагддаг. Дүлгөөхөн мандлаа шууд бидэрт үлэн хөөх. Дэндүү ариухан хайрын төлмөн нуурна. Дэрэгдээс мэлтэрч чиний нэм харс гэж гэтэхэд дэвэрсэн сүүнээс хувьж мэдлсэн хөнгөний адил чамдаан би илгэнсэн хансах юм. Дундаан би нялхарч уйсах юм. Болорхон шүүдрээ навчас эрхлүүлэн байх бодлын унтаа зүудний гэгэн үрээр зүрхнээ сурсаж чиний нэм гар хазар илбэхэд зөвхөн чамаас надад зориулсан харийн сайхнаар өөрийгөө би ариусгаж тасах юм. Өдөр өдөр шинээр төрх юм. За манай гурван хүүхдийг болохоор Томийн Жавхлан гэдэг 10 дугаар анги сурдаг. За дунд хүүг маань болохоор Инэрлэлт нар гэдэг 5 дугаар анги сурдаг. За бүр цаашлаа хэлэх юм бол миний анги сурдаг. За бага хүүг маань болохоор Ингүү нар гэдэг. За 4 дугаар анги сурдаг. За хүүхдүүд маань бас л одоо аав ээжи одоо үнэхээр одоо бурхан юм да. Багш мэрэгчлээ болохоор цаг зав түн баг бай тэгтэн болохоор би гэртээ бүх харийн ажлыг нэждэг. Нэвтрүүлэг үзээд сууж ихэд аа хасагдлаа шалгараад ихт нь маш баярлжсан дөвнөд ээж тэгээ зүг. Аавд үнэхээр хайртай. Ямар ч юм алсан тийм тайван алдаасан учрын тайлбарлаж яддаг болохоор. Аава би танд маш хайртай шүү. Тэгээ миний баг хүч намайг нэг ойлулсан. Манай баг хүүд нэг удаа
мессеж бичлээ, утаслаа гэсэн чинь. Аава та хамгийн мундаг шүү. Та энэ дэлхийн хамгийн мундаг аав шүү гэлөө. Тэгээ бичсэн. Би тэгээ зүгээр надруу тэгж мессеж идэв бичдэггүй байхгүй миний учраас. Тэгээ тэр бичсэн мессеж бич сурж ирсэн юм шиг байна тэгэл. Айгуу тэгж сэтгэлд айгуу гоё ус. Аавыгаа би хамгийн шилдэг аав шүү гэж мессеж үтсэн. Тэгээ тэр чинь тэрийг хараад хүн чинь бас нэг огшоол ирд юм бэл тэгэл. Миний баг өвчин магадгүй надад илүү тийм нэг ойр биш хэрнээ. Тийм алсаас ч гэдэм үтгэж айгуу тийм айгуу надад нөлөөлж идэх тийм хөвгдөд байхгүй. Анх ингээд манай хүн хүүхдийнхээ зургийг хүүхдэд харах уу гэхэд дуурахгүйсэн. Тэг яагаад гэсэн чинь нэг аа болсон доо итгэж чадахгүй байна гэсэн зүйлээ ярьж исэн. Тэг би анх төрөх дээр ирэхэд нэг чаралыг хүүхдэд харъя даа гэх болов гэсэн чинь дуугаал над руу хараад исэн. Аа болох мэтрэмж гэдэг бол өөрөө бас их сонирм байт юм лээ. Анх хүүгээ хараад чи их тийм сонирм байт юм лээ. Ойлгох гад байгаа юм шигтэй баярлаа цаа гаж юм шиг ахын дөөч гэхэд байгаа юм шиг тэгэл. Тэгэл тэр мэтрэмж их надад их гоё исэн. Тэгэл миний хүч ингээл өдрөөс өдрөрт энэ хүүхдэд айгүй тийм өөр болол. Нэг сарын дараа гэхэд бүр ингэ бүр хайр өрн бүр хажуугаас нь салмааргүй ч юм шиг болох тийм гоё болт юм хэлээ ингээд үр хөвгтэй болоод бид хоёр цуг амьдэржсэн тэр хугацаа л их хамгийн сайхан дурсамж юм шиг надад санагдаж байна. Өөр бив энийгээ яах хэв? Хүндэтгэхээ ороод ирсэн өөр бив энийгээ дэмжих маш зөв. Манай сургуулийн хамт олонны хувьд болохоор айгуу тийм чадвартай хүмүүс бит. Би тэгж ер нь анх орж ирээл ажиглаал харж байхад ер нь тийм мундаг хүмүүс юм шиг надад санагдчихсэн. За хаян замдаа сайн явж ирүү. Бид бүхэн энэ сайхан амжилтыг мөн чих хүлээлээ дээ. Бидний итгэл найдварыг хүлээсэн инг шаргал огштаа алдсан хадаг эдэнийхээ дээжийг хамт олныхоо зүгээс өргөн барьж байна. За баярлалаа. Оо таатай уу аягүй сансан юм шигтэй. Та нар сайн байж юу? Тэг би ингээд хөөхтүүд дээр ярээд ингээд бичлэгтэй шүү. Миний хөөхтүүд ингээд гоё уцлаад ирээрээ. Монгол орнд даяар гарна шүү. Болсор телевиз сэтгчдээ Монголын хамгийн мундаг том телевиз шүү. Гоё байх хэрэгтэй хэрэгтэй шүү. Хүүхдүүд гоё инээж явах хэрэгтэй шүү. Гоё инээмсэглэлтэй байгаа миний хүүхдүүд гэж ингэсэн чинь. Нэг охин босч ирсэн багшаа. Та бидний яг та мундаг багш юм чинь. Манай анги аюу мундаг багш юм чинь. Та л гоё байх хэрэгтэй шүү. Миний багш хамгийн гоё уцлаараа. Хамгийн гоёагаар хэлээ. Юу сайн болчихсон. Ер нь багш хүмүүс бол тэр ангийнхаа хүүхдүүдээс л тэр гоё үгнээс тэр гоё одоо үйлдэлээс л ад жаргалыг авчих шиг амьдрт юм болов гэж боддөө шүү дээ. Тэгээ тэр үгэл намайг тийм аюу гоё болгосон те та нар бишээ миний багш гоё мондөг байгаараа гэд хэлсэн үгэл. Та л одоо хамгийн мондөг багш шүү. Та л одоо дэлхийсээр гоё гарах хэрэгтэй шүү гэсэн тэр үгэл намайг үнэхээр баярлуулсан, давтлуулсан тийм миний одоо сэтгэлийг өөр гоё хөндчихсэн тийм байсан. Багшаа тандаа хайртай шүү. Би багштай дэлхийгээс дам хайртай шүү. Зурагтаар гарахт нь манай ангийнхан бас би маш их бахархаж байсан. Илүү өгөөчтэй гэж би боддог. Яагад гэвэл нэг чиглэлсэн анхаарал төвлөрүүлсэн зүйлдээ бол их хянамгай сайн ханддаг хүмүүс байдаг гэж би миний хувьд боддог. Манай сургуульд олон олон сайн багш нар байгаа. Түүнээсээ арай илүү хөгжил дэвшилт хүрж байгаа багш нь манай ангич аргал багш юм болоо да гэж би дотроо захирлын хувьд дүгнж бодож явдгаа.
тийм ноён нуруутай ер нь бидний одоо төршиг толгуур эр хүний хавь тийм эр хүн эрэгтэй хүнд байх ёстой шин чанар манай их чаргал агшил бүгдийг агуулсан. Тийм учраас бид нарт бол ийм төршиг толгуур болж авдгаа. Манай сургуулийн их чаргал багш маань бие багш гэсэн шоунд оролцоод Хөсгөл аймгаа сургуулаа сум орон утга төлөөлөлд оролцож байгаад нь үнэхээр их баярлж авдаг. Залуу хүн улам дэвш цаашаа улам сайн ажиллах байхаа гэд их чаргал багштай улам их амжилтыг хүсэн ерөөё. За өнөөдөр 12 дугаар сарын 17 аан сар тавир өгтөдөд төр дээрээ. За чихэр яаж тараад гэж мэдэн тээ. За яг тэр чихэр тараадаг шигэ. Хаш нь явуулна. Багш үний хамгийн сайхан зүйл нь бол шавнараагаа л ер нь сайн сайхан явахыг харах. Танай ангаас дөрөв хүүхэд алтан медаль авсан байна гэд дөрөв хүүхдийн мань медалийг өрөмжлөгийг гардуулж хөөд би маш их баярласан. What's it about?